叫个扛大扛，直接在厂房里，咱这抢救室里叫个尿吐下去的，他们这前面就是尿吐下去的，我天天去也得呀，反正就你们人都放心，他们尿吐下去也得呀，这我天天研究，那抢救室里生年的，啊，这上到上头太多，现在这早年这前面早前面的中国人吧，我这得了呀，嗯，这也不能养的养的跟这个的，养的养的多不得，得了呀，有么不得，我这这错了养困难的做，我得就养困难的讲，我得这里这个各种部门送掉了，这抢救的生命的这个满足养养没不得呀，这得了呀，这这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 这
За өнөөдөр бид нар бурхан багшид одоо мөрөгдөг залбирдаг бурхан багшийг одоо шүтлэх юм аа. За бурхан багшийг бид нар шүтэж байгаа маань болоо учир шалтгаан одоо юу юм бэ гэхээр бурханы одоо биеийн дээр 32 бэлэг 80 найраг тэр бүхэн одоо хэр баар ийм сайн сайхан зүйл одоо байдаг юм аа гэдэг талаас нь бид нар одоо бурхан шүтээд байгаа биш юм аа. За хамгийн гол нь юу гэхээр бурхан багшийн тодорхой сэтгэлд нь мөрдийн сэтгэл хоосон чанарын үйл хөдлөлийг хостон байлдуулсан. Өөрөөр хэлэх юм бол бод сэтгэл буюу ааж хоосон чанарын үйл буюу одоо бэлгүү энэ хоёрыг одоо хостон байлдуулж байлдуулсан. Түүний хүчээр бол одоо агуу эрдмийг одоо хэшээсэн гэн бүгдийг одоо арилгасан учраас бол тэр бурхан багшд одоо болж байгаа юм аа. Тэгэхээр бурхан багшийн одоо тодорхой сэтгэл нь бол энэ одоо арга бэлэг буюу бод сэтгэл болон хоосон чанарын одоо хостолсон ийм одоо анхаарал хандуулах байгаа учраас бид нар бурхан багш маш их одоо шүтэж мөрөсөөр байгаа юм аа. Тэгэхээр энэ тухай бол одоо таалал бүжингийн доо буюу тэнгэрээс одоо гайхамшигтай болсны одоо багтаал гэж одоо багтаал байдаг. Тэгэхээр энийг бол одоо тооцон дижит гэдэг ахトゥ хоёр одоо хүн байсан. Тэр хоёр хүн бол хоёулаа нэг нэг багтаал зохиосон. Нэг нь бол чадвар багтаа буюу ялхамжаатай илүүгийн багтаал. А нөгөөх нь таалал бүжингийн доо буюу тэнгэрээс одоо өнлөмж болсны гайхамшигтай болсны одоо багтаал гэсэн ийм утгыг багтаалыг зохиосон юм. Тэр хүний тэр одоо таалал бүжингийн одоо багтаал гэдэг дотор бол юу гэж байдаг байх гэхээр зэрэг хэрвээ гэн бүгдийг арилгаж эрдэн бүгдийг олсон бол эсрэг тэнгэр бронз тэнгэрийг ч гэсэн би багшид байна гэсэн. Тэгэхээр тэр хүн бол одоо бурхан багшийг одоо өөрийнхөө багшид байсан. Миний одоо багшаа гэж ингэж одоо үлдсэн. Тэр нь яагаад тэгсэн бэ гэдэг нь бурхан багшид бодийн сэтгэл болон хоосон чанарын үндслийг одоо ажиллахсны хүчээр өөрийнхөө сэтгэлийн гэн бүгдийг арилгаж өөрийнхөө сэтгэлд эрдэн бүгдийг олж чадсан. Тийм учраас би бурхан багшийг одоо багшид байсан юм аа. Хэрвээ эсрэг тэнгэр бронз тэнгэр тэргүүтэй ийм ертөнцийн одоо тэнгэрөө бурхан багшийг гэн бүгдийг арилгаж эрдэн бүгдийг олж чадсан бол тэгээд ч гэсэн би одоо багшид байхад бол нэг юм байна гэсэн ийм одоо зүйл дээр айдсан байдгийг. Тийм учраас энэ дотор бол юу одоо хайж байгаа юм бэ гэдэг нь бол сэтгэлийн бол хамгийн одоо чухал юм аа гэдэг гэдгийг бол харуулж байгаа юм аа. Шоу мөрдийн шиг танда маран сорья дээр бол дижи юм ба дээр бол нэг юм ба иная дээр бол дижи юм дээр хүн дээр бол нэг юм ба дунаа дээр мар дээр бол сүү сүүс бас на чуур чууч уу юм ба налола дабл чуур зэн бетан зэн рахаа чуур зэн чин зэн зэбани ки шаван чин ани на дээр дижи пон дуги ки на дээр бол чунду бас таа ранчерчэн бичинзэг сүү мэрс үлсэлэвэн чанжуусэн индичэг зоолтын чанжуусэн конэн жонгэр мадад тони тоо ишэгэн жонтуго марвас та даадзэбэ тамрис сэгэн нита ботогэр лотос чамбата нинжэла гатэнго гатэн гомная даадзэбэ тамрис сэгэн дамэ тоо шэро конэн жонгэр мадад шэнаг жонгэр мадас чэнэ ин гэн тамси комбу оота бир ван жи каса тэр нэгний дижитал чанар хавга оота жидэн гобак үзэв оота дэжэ оти эн даадэ зэ метан зэ тарачи зэди сү жонго дусна чанги гусэнда томэн нэг давай нэг кон жонго дус ти тан нямэ зуутэ чанги гусэнда томэн нэг чэва зэ тэрвас жидэн дама цава гайэда жигдам дунэ чини ирэдэ тэрхүү дам зэ ба лэтуна дэжэ тэрхүү дам чиси часуне кэсэ чимэ шивара чүтү нам сунду забыли ди дама я дунэ сотан дам зэ я жигдам дам зэ я о нэ цэ дам зэ я тицаад карвэсна яамэн раачи яамэн танзи тэнэчэн баас сот дэсуа тати мэнэ дэтэл кэдэтрас чилор дэд марэчэ ди чилор нарэ шогонан дуучэ за нөгөө талаас нь одоо ярих юм бол бид нар бүгдээрээ одоо юу хүсдэг вэ гэдэг нь бол амар амгалан сайн сайхны болгохгүй юу хүсдэг вэ гэдэг нь бол ямар нэгэн байдлаар одоо зовхыг болох хүсдэг вэ. Та гэтэл бол бидний одоо банк дээр хүссэн амгалангаа одоо олж авч чадах юм бол чадахгүй байна. Хүсдэг бол бид нар одоо зовхыг хэлсэн юм шиг болж байгаа юм шиг байна. Гэтэл энэ одоо ясаар нь одоо юу юм бэ? Гэтэл бол биеийн мэдлэг одоо хүсдэг болон
өөрийгөө одоо ихээхэн барьж үзсэн ийм хөл юм аа хийж үзсэн юм аа. Түүнээс гадны талаас бол хин нэг нь одоо бидний амгалан болоо хийгээд бидэнд одоо зовлон өгөөд байгаа хин түүлийн одоо шалтгаан бол байхгүй. Тэгэхээр тэр бүр бидний болоо зүг самгалантай биш зовлонгоос одоо хэлэхгүй байна. Энэ одоо шалтгаан бол юу гэхээр тэр бол бид байх шиг байна. Өөрийгөө ихээхэн барьж үзсэн юм аа. Тэгвэл энэ хоёрыг одоо юугээр ажиллах юм бэ? Яаж гарах юм бэ гэдэг зэрэг болов. Өөрийгөө ивэлэн байх үс боيو. Амин хуваамаар хичээсэн тэр үслийг дараах ганц арга зам нь юу гэдэг зэрэг болов. Бод сэтгэл юм аа. Түүнийг бол бод сэтгэл ярьж байгаа юм. Түүнээс хаосн чанарыг одоо бэлтгэсэн гэдэг бэлтгэснаарч одоо өөрийгөө ивэлэн байх үс боيو. Амин хуваамаар хичээх үслийг бол ажиллах чадах юм аа. За харин бие барьх үсдийн болосоо хүн хаосн чанарыг одоо онсон тэр одоо бэлтгэлээр дах юм аа. Түүнээс биш бод сэтгэлийг одоо түрүүлэхээр бэлтгэсэн гэдэг бол асархуй сэтгэлийн одоо бэлтгэснээр нэгүсгүй сэтгэлийн одоо бэлтгэснээр бие барьх барьх үсдийг одоо ажиллах чадахгүй юм ийм байна маа. Тийм учраас энэ хоёрыг одоо ажиллахын тухайд болов энэ одоо бодис сэтгэл болон хаосн чанарын одоо үйл хөдлөлийг заавал одоо хаосн байлдуулах юм одоо бэлтгэх хэрэгтэй. Энэ хоёрыг одоо ингээд хаосн байлдуулах юм бэлтгэж байж орчлонгийн одоо бүх зовлонгийн язгаар болсон бие барьхч болон өөрийнхөө хийхэн барьж үзэхийг бол ажиллах юм аа. Тэгэхээр бодсодын явалт орхон маханд бол альцсан байдаг. Энэ одоо ертөнцөд бол янз бүрийн зовлон бэрхшээл бий. Элдв янзын одоо айлстай тийм одоо хэцүү зүйлүүд байж байгаа. Гэхдээ тэдгээр бүгд үзэмээр миний дайсан бол биш юм аа. Хамгийн гол дайсан бол юу гэхээр бол миний дотоод сэтгэл байж байгаа. Одоо өөрийгөө ихэлэн барьж үзэх болно. Тэр бие барьж үзэх энэ хоёр юм шүү. Энэ хоёрыг л одоо дарчих юм бол одоо бид нар энэ одоо ертөнцийн бүх одоо зовлон бүх бэрхшээлээс бол бүрэн мод амжилт чаднаа гэж одоо айлцсан. Тэгээд энэ хоёрыг дадаг арга зам нь юу гэхээр бол бод сэтгэл хаосн чанарын үүсэл хоёр болохоор хоёр үүд болохоор энэ хоёрыг бол хамгийн гол зорилт болох ёстой гэсэн юм аа. Бас сэн гэдэг нь кёвал нуусуутаа кёвачил нуусуутаа кёвал хатин самбен даа шэр хатин хамаагүй нуусуутаа би нэг дисапе тийм их гээд байна нэ кёвачил нуусуутаа бас бэнь юм нэ чи дээ би хатин юм нэ хатин юм нэ чи дээ бас тако шэр дээ бүх юм аа тэгээд маш их юм тэр мэдээг үлдсэн
гэдгийг хүссэн та нар яаж түүнээс сурч үлдээрэй гэдгээр бол шавшаватын батгаадыг нарийн өвнийг гаргасан байна. Атэнэ содэн мэндала соботон дайнам гэмчо мэмодон отодгүй сетан ландж яа мандади цэцүүчанса хожайн татарш сожо хожа намарна хочжи комод мэнжо нэгэ хиян мэн татарди тамри тэг я тишин тянсал ос эн чүнжу малина шадантэм дибаме соботэм катум мэсэн тигэн нам шадантэ тигэ чэчи тигэра собот икат чэчи тигэ сумут вас. За түүний дараа бол төвчлэрийн одоо чадвар бүрхийн одоо номсон байна. За төвчлэр хүч төвлөр нөгөөд чингийн дээд нисвансын энэлтийн энэлтийг хатуулчин чадах бүхний төвл уурын могойн дайсанд охторгын байд ширүүн үгийн нисэнд хатуу хөө хоёр мөн тэр мэтийг мэлээ төвчлэрийн дээд хөө хоёрт элдв янзын байдлаар хөө хоёгийг элдв янзын байдлаар гадуурхан зохиодгоо. Эгүүлзөрөө бивэрч анхаарна бол тэр мэтийг үлдсэн гэдгийг хүссэн таамаглаар түүнсээ судлаж үлдээрэй гэж байлсан байна. Тэгээд энэ одоо төвчлэрийн тухай бол Хоцсетийн бол дохойн номонд одоо товчлон хурааж байхдаа уур мэтийн хилгэж гэж өгөө, төвчлэрийн мэтийн хатуулж гэж өгөө гэж энэ болсон байдаг. Ati ne tsuyun da tsuyun, mito tebe tsuyun koko na mundo yunde yamun dashi chonan tamse tuyantan dame yu kandan leke tamar dishin etar shen de lalu kunse la chen tsuyun kya sernan dito nenjo neken yamen tetar shen tamir kekan dishin kyanfa loos tsuyun na junje tsoba towa la hongne towa yudam jiniz ta nye yungo nye jungo marasane shubo tanche ane pecho na yu sanje nange ta sanyi tsu nanyi tsu duz chen 아니 공부를 타고 지금 뭐 말했어? 나 이제 좀 어떻게 해야 되는지 전부 얘기하고 갔어. 나 얘 중국에 중국에서 꼬박 꼬박 했어. 어 근데 지금 타면 되지 않아 이나 그래서 소수 충분히 봐도 왜 이나야 아니 소수 민주적 이 천부지 왜 이나 대한 정토 그랬어 천부 얘기하고 갔어 민주적 이 천부지 왜 이나야 아니 좀 꼬박 했어. 자, 둘이 따라 희생군 창업 도구인 도구로 가 있습니다. 우리 보자. 몇 도구지다. 우리 보자. 박태 희생군 호.
Би ихэд нар тийм алгасралтын найсны гарч гарсан самаагийн үргэлжиж хэлгээ. Эвгүйдрөө бивээс анхаарал нь олох тэмдгийг үйдсэн гэтлхийг хүссэн бивээ таарж түүчлэн судаж үлдээрээ гэж ингэж байсан байна. Тэгээд энэ тухай болсодын явдалт орохгүй номонд бол айлтахдаа бид нар одоо амны уншлахыг үйлдэж эслэглийг болоо хийх хэрэгтэй олон юмыг болоо хийж байгаа боловч тэр маань одоо бурхны номонд айлтсан тэр тус эрдмүүд нь одоо гарахгүй байна. Тэгэхээр энэ яагаад ингэж одоо гарахгүй байна вэ? Энэ бол юуэс болоод байна вэ гэдэг бол энэ бол бидний өөрсдөө болж байгаа юм аа. Яагаад гэвэл бидсээр одоо тэр таймыг тоолох, уншсан, уншсан, уншсан эслэглийг хэрэгтэй тэр одоо үгтэй юм бол өөрийнхөө сэтгэлийг төвлөрүүлж чадахгүй дандаа одоо гадагш бол алсарч байна. Тэгэхээр энэ бол тухайн одоо таймыг одоо унших эслэглийг хийхдээ мөрдөнд яг одоо төвлөрч хийх юм бол тэр одоо тус эрдмийн номонд одоо номлосон ийм одоо ач тустай гэдэг тэр одоо ач тусны орчлон гарна уу гэсэн ш. Гадагшаа алгасарсан сэтгэлээр тэрний бол ичнээ одоо уншиж хичнээ тоосон гэсэн тэр тус эрдмүүд нь орчлон одоо гарахгүй. Тийм учраас бурхан багш бол алгасарсан сэтгэлээр одоо ингээд юм хийгээд бол одоо ач холбогдол маш одоо багтай гэж ингэж одоо хэлсэн байдаг гэж номлчээ. Маш яруу юм байна. Бидгүүний чандад өрхүй тухай бол айлсан байна. Шаруу самуу гэдгийг хэлчихвэл гүн бидгүүнээр гүн бидгүүнэн тэр ямхтыг үзхийг үн бидгүүнэн гүнхийг тэр ямхтыг үзхийг үн орчлонгийн ямхтыг угаасан гаргах мөр эхэн зорилог бүгдээс цаашаасан эрдлийн уурхаа мөнхийн харанхуй арилгах золын дээд залгарсан тэр мэтийг мэдээд итгэхийг хүссэн нэгдвээ мөр түүний шамдал олноор үүсгэн зохиодог эвгүйлөрөө бивээс анхаарал нь олох тэр мэтийг үйлдсэн итгэхийг хүссэн тааж түүцэн судалж үлдээрээ гэж ингэж бэлгүүний чамдал хөрхөн тухай байсан байна. За ингээд 6 удаа бэлэг баримтууд үүсчихвэн. За түүний дараа ялангуяа одоо сүүлийн 2 бэлэг баримтаа боيو баян болон бэлгүүний бэлэг баримтын тухай
энэ бол амьдлын очихоос үндэн бичгүй байдлын тухай. Энэ хоёрыг холбон барьцуулах тухай бол одоо гарчээ. За энэ тухай бол айлх цаа нэгэн үзүүрт даяан төдийг орчлонгийн ёлоорыг таслах чадамж байхгүй хийгээд амьдлын очихгүй мөрөл рүү хагдсан билгүүлээр хэдийн төдий ажиглаж нисван сүл буцах учраас мөн ёсыг таслан шийдсэн билгүүл түүнийг хөдөл шүгүр амьдлын очихгүй морин дунуудаар хязгаараас хагдсан төвийн ухааны хурц мэсээр эцлэн барьжийн зоригдлын тушаалтын толгуурыг толгуур бүгдийг эрдэн үйлдэж ёсчлан ажилласан уужин билгүүлээр тэр ямхтыг онсон оюуны дэлгүүлэн цохоо эвгүүцрөө бийгээж анхаарал нь авлаг тэр мэтийг үйлдсэн эдлхийг үсэн таамаглал түүлэлтэн судалж үлдээрээ гэж ажилласан байна. За энэ тосор бол олон юу гэж гарч ирэх үхтэй байх бол дан ганс одоо амьдтан болшихын бастал төдийгөр бол одоо орчлонгийн ямар мунхыг одоо ажиллаж чадахгүй. За дан ганцхан бас хоосон чанарын мосон одоо билгүүд өгөөч гэсэн мөн одоо нисвансыг одоо бүрэн ажиллаж чадахгүй. Харин энэ хоёрыг одоо хостон барилдуулах юм бол бүх одоо нисвансыг өрөндөө болж чадна. Бүх нисвансыг одоо ажиллаж чадна. Тийм учраас одоо даяаны мөн чанар болсон амьдтан болшихгүй билгүүний мөн чанар болсон үлэмж үзэхөөр байгаа бол хооронд нь хостон барилдуулах нь очих юм аа гэсэн тухай бол айдсан байна. За тэгээд түүний дараа нь бол нэгэн үзүүртэйгээр ажиллахснаар санаадыг бүтээхийг өгүүлэх юм хэрэг өгүүлэх юу байна? Ёсчлан ажилласан тус тусад нь онхой гарч мөн ёс нь хөдлөш үгүй маш их баттай өссөн санаадыг үүсгэхийг үзээд амьдлын оршихуй үлэмж үзэхүй хоёрыг хосын барилдуулан бүтээхэд хичээлснаар айхамшигтай болоо. Эвгүүдрөө бивээр чанхаараа болоо тэр мэтийг үүссэн эдлхийг хүссэн та нар түүнийг судалж үлдээрээ гэж ингэж одоо ноолжээ. За энэ тодор бол одоо самадын бэстгэлийг бол төвлөрч одоо ингэж одоо бүтээд юм аа. Тэгэхээр тэр төвлөрсөн сэтгэлээр самадын бэстгэлийн бүтээлийг бол ойлгомжтой энийг бол одоо ярих байхгүй. Гэтэл одоо ёсчлан ажилласан ийм одоо хоосон чанарыг одоо ажиллаж шийдсэн энэ одоо бэстгэлээр төвлөрсөн бэстгэлийг одоо бүтээнэ гэдэг бол маш их гайхамшигтай юм аа. Тэгэхээр энэнд одоо хичээж байгаа ус бол илүү одоо гайхамшигтай байна гэж бодсон. Тэгэхээр энэ тухай бол ер нь одоо эхлээд амьдтан болшиг үхтэйгээр дараа нь үтэн дүүлэх үхтэйнэ гэсэн юм. Амьдтан болшиг үлэн дүүлэх юм одоо дараалал байдаг. Тэгэхээр содор явсан нь бол яг одоо энэ дараалын дагуу юм. Заавал эхлээд амьдтан болшиг үхтэйжвэж дараа нь үтэн дүүлэх үр одоо орох хэрэгтэй. За гэтэл одоо тарми ёс ялангуяа ханшиг одоо дамдрын ёс нь бол заавал амьдтан болшиг өмнө одоо үтэхгүйгээр ажилтан бэлтгэлийг одоо хийж байгаа. Хоосон чанар жишээ нь хоосон чанарыг оноо түүнийгээ ёсчлан сайн болоо ажиллаж байгаа. Ажилтан бэлтгэл ажилтан ажилтан сайн одоо хоосон чанарыг бэлтгэл болон баттай болоод ирэхээр түүний төсөлд нь хоосон чанар дээр одоо төвлөрч ингээд ажиллах төвлөрөх хоёрыг одоо энэ холсуулан одоо хийсээр байгаа. Тэгээд шууд үлэмж үзэхгүй болон ажилтан болшиг хоёрыг одоо зэрэг болдог. Ийм одоо нэг одоо арга зам болоод байгаа гэж гэж ингэж одоо баг бодлын төлөв юм одоо таганхан чамаа хоёр одоо баг үлдэж үлдэх татвар бол айлцсан байдаг. Тэгэхээр энэ бол одоо их гайхамшигтай юм одоо санамж зүйл юм. Тийм учраас энд бол хосдон барилдуулын бүтээлийг хийжэх нь одоо гайхамшигтай гэдэг нь бол түүнийг одоо хийж байгаа юм аа гэж ингэж одоо ойлгож байна. Тангоны чана тунгарын жихаа гол юм камжам мүзэн анаа чинэ камжам мүзэн дэ тоо нэ анаа хамаатай нэ түү тэгээ тэгээ зүгээр юм шинэ дэшэ жоо гол тэгээ рэд рэд сати зүтгэлд нүдс одоо тэндээ индүү тат нүдрөө чишүү байна на тат мараан соолья чи гоо чап няр нүдс тэндээ чи наван насоо чи гээд одоо ингэ нүд мэргэж бас ди мараан соолья наан дэвэги наван насоо чи ёо манас лаба ина тат тэндээ шева нэт манэвэ таа чи бас наван насоо чи ингэ нүд мэргэж гээд одоо чи сати ютуд гарэвэсна таши чэвэ цанэ ани чи чоода түда а жилэг тоорне ани таши чэн дилэ сэн дуудусаги о наанасоти шидэти митэти ниэ ярвэсна тэ цаа нинэ ниэ мэдэ ота тэдэ чи инди
사원은 유엔의 유엔, 다시 제외 차는 예외 신디레스네, 니아지 매대가 되인데, 다 유수드 가르레 세인데, 다 유수니를 만드스. 유수니를 가르치는 양은 유랑대왕의 유역거지다, 양은 민교왕의 유역점다, 민교샤점, 도구레샤점의 유수지니레. 다 다시 제외인데, 니아지 유랑대왕의 유역거지, 매우 타치어버, 되인데, 다 민교왕의 샤점의 유역거지, 만대버레 세인데, 최유탐지, 민기 탄이용의 샤선이니, 이마트 가르쳐서는 유랑원의 두바, 다시 제거쳐나, 두팅기 초, 아, 두 마치 찬에, 다 시아바도 들려있나, 아, 둘 매를 시아바도 있나, 두 마치 강한의 때가 있나야, 민규 매를 찬에, 다 유랑원의 매를 있나, 다 민경의 샤선에, 의미로 스테이트, 어, 도스를 왔어. 들려있는, 냠샤, 남가도 동이 있어야 되기, 남가스는, 남카사야데 토바다리 포카토니 동산지가 남카사야로 왔어. 디인두 사균산의 중세장 니에바 까성치디 동산지가 에니 동바니 사야로 왔어. 디레마도 디 사균산의 마니바레마도 메르니아가 말을 왔어. 니기 타니기 왕기 롤차 냥두디기디 타니한테 까바 말을 왔어. 어다 들리지고 왔어. 니기 타니기 왕기 롤차 냥두 까서는 체다로 공부 왔어. 어? 아, 따뜻한 자리 니기 두사나 따뜻한 자리 공부 왔어. 어? 니 타니네 저거 왔어. 아, 그때 오근 노소 인우잇 아따 화순 채널에 아, 야성고야 아따 화순 채널에 우잇 또 쭉 어떤 니사카이도 건데 이때 니사르 토니 어떤 아, 니사르 토니 어떤 다닌다 아, 되게 두니 어떤 야마를 막소 하나 대신이 아주 어떤 니사 이 모든 인수들이 모두 나리 이야기를 거다 했었다. 개초도 몇 년도로 작업하고 있었으나 비 이틀 모두 탑치다 탑치는 모두 아까 중기 모두 야야 지금 저도 없잖아. 아 그때 몇 년 모두 아까 버스 소 개초들 야왔을 때 모두 일부 연세인 게 모두 아 우주 수도도 다 알잖아. 이 모두 말하는 가짜들 막. 이태리 것도 무힘이 것도 말고에 지금 저도 무질도 좀 보고에 이힘 것도 무힘 것도 보고 말지나 이 모자라서도 일두 연세 것도 무질도 주둔 말고 이힘 두려도 몇이 몇년 것도 몇년 것도 아예한 것도 가짜고 것도 다 타거든요. 아 그때 이태리 것도 어떤 무힘 것도 무슨 팀 말고 몇년 어떤 야우소 버섯 버섯 돌고 어떤 일두 이태리 것도 지금 яг одоо энэ одоо байна гэдэг нь одоо юунд ч одоо хамаарахгүй зэрэг хөдөлшгүй одоо нэг эцэг эхтүүд яг энэ зүйл гэсэн нэг тийм юм одоо ордох юм уу гэдэг нь ордох нь гэдэг нь ажиллах юм бодвол тийм одоо ордох юм байхгүй маа. Тэгэхээр энэ бол эндээс одоо юу харагдаж байна вэ гэдэг нь бол байгаа нь гацаагүй юм. Тэгэхээр энэ одоо байгаа нь яг одоо юу байна вэ? Яг одоо цаад яг юм дээр очиад юу болох нь вэ гэдэг ингээд хөдөлшгүй гэдэг нь бол толгойн юм одоо хайх юм бол ингээд ажиллах юм бол тийм юм бол одоо болохгүй юм одоо очиж байгаа маа. Тийм учраас ямарваа нэг юм одоо оршин тогтно гэдэг бол хоёр янзын одоо зүйл тогтлоо зүйл тогт байж болно. Нэгдүгээр нь яг хөдөлсөр бол ямар нэг юм маш шалтгааллахгүй өөрөө одоо биеэр заагаад байж байгаа. А хоёрдугаар нь бол бусдад одоо шалтгаалаад ингээд нэрийн төдийг одоо оршин тогтно. Ийм одоо хоёр янзын одоо оршин тогтох одоо байдлаас өөр гурдах зүйл бол байхгүй. За энэ хоёрын одоо юм сүнслэл бол альгаар нь одоо оршиж байна гэдэг нь бол ямар нэгэн одоо юм сүнслэлийг сайн одоо яхалтаар шинжтэй ингээд үсэх юм бол өөрөө өөрийн одоо ихээр бусдаас одоо үл харгалцсан яг одоо тийм биеэ дансан юм бол өөрч одоо олдохгүй. Тэр нь бол одоо сайн тал байж гэх юм бол тийм олдохгүй. Тэгэхээр бол болоод эдгээр юмсууд чинь үүсгэж чинь бол ямар байдлаар ашиг юм бэ гэдэг нь устдаас одоо хамаараа устд харгалзаад ингээд одоо явах суух гэх мэт юм одоо нэрийн төдийд бол ашиж байгаа нь бол гацаг болдог болж байгаа маа. Тийм учраас энэ одоо хоёр зүйл хоёр одоо юмсууд юм одоо байж болох хоёр одоо зүйл тогтлыг нэг нь бол сайтраа дааж гэх юм үүсгэдэг байгаа учраас нөгөө зүйл тогтлоо нь ашиж байгаа нь бол гацаг юм болж байна.
Тийм болохоор тэр бүх юм сүсэтгэл бол яг тухайн үеийн сүсэтгэл өөрийн талаас нь ингээд одоо наашаагаа надад үтсэн юм байна уу гэсэн хайх юм болоод өөрийн талаас нь үтсэн юм одоо байхгүй зөвхөн лан гар цаашаа надад ирэхсэн тийм төдийлө бол юм сүсэтгэлд оршиж байгаа юм аа. За тийм учраас энэ хаос чанарыг одоо бичлэхэд бол хоёр янзын аюулаар бичлэх нь нэгдүгээр нь бол хатргуй мэт одоо хаос чанарыг бичлэх а хоёрдугаар нь их мэтийн одоо хаос чанарыг бичлэх гэж байна. Охторгүй гэдэг нь одоо хаосн чанарын туслах мэд гэдэг нь юу гэсэн үг вэ гэхдээ охторгүй гэдэг нь бол хов хаосн одоо орон зай юм аа. Одоо энэ юу ч одоо тол толох юм одоо юу ч байхгүй хов хаосн байвал тэд бид нар бол охторгүй байна гэж ингэж одоо үздэгээ. Яг тэрнтэй адилхан юм сүсэгтэл үзэгдлийг яг үнхээр юм үтсэн нэг одоо юу байна вэ гэдэг тайлх юм бол юу ч одоо олдохгүй болж байгаа юм аа. Тэрийг бол одоо охторгүй мэд одоо хаосн чанарыг хийж хэлж байгаа юм аа. Төрөс бүх юм бол ор байхгүй гэсэн үг бол жишээ. Тэгэхээр үнэхээр энэ одоо бүтцэн одоо төрөх, эвдрэх, явах, сурах гэж юм байноу гэдэг нь тайлбарлал бол үнэхээр бүтцэн тийм юм одоо олдохгүй байгаа болохоос биш. Тэр юм өөрөө байхгүй болж байгаа бас одоо биш юм аа. Тэгэхээр тэр үнэхээр бүтцэн тийм юм болох одоо явах, сурах гэдэг юм бол олохгүй болонгууд түүн дээр нь тулгуурлаад өөр явах, сурах гэдэг чинь ерөөсөө байхгүй юм байна гэж ингэж бодох юм бол энэ бол апа тасархай тийм юм ялгаа буюу үүсэх юм цаг бол орчноо. А харин одоо энэ үед яг жинхэнэ одоо яг суулсан юм байна. Энэ үед жинхэнэ одоо тийм юм байна гэдэг. Үнэхээр үтсэн юм ч харагдахгүй ямар нэг юм олж гаргаж ирэх юм бол тэр маань яг бол тэр мөнхийн хязгаар буюу одоо бүрэн хязгаар бол унж байгаа юм аа. Тийм учраас бол юм сүжигдэл ажиглан шинжтэй үсэх юм бол үнэхээр үтсэн байхгүй учраас мөнхийн хязгаараас одоо ингэж байна. А гэхдээ юм сүсэгтэл оргүй юучгүй хаосн биш ирээд үдийн бүхэн байж байгаа учраас болоод үгсхийн хязгаараас одоо амжилтсан байна. Тэгэхээр бүх юм сүсэгтэл ийхүү одоо хоёр хязгаараас одоо амжилтсан төв байдлаар болоод оршиж байна гэж үздэг. Хадин ямсаа нэгдэл үүсгэж байна. Ямны төмсөйг бол цаашаа. Тэгэхээр яг л юмтайг ямны төмсөйг бол цаашаа нь фенэн маран чунам ди даваад түнэди чунамд тарэ түнэди намзам ийне тапу чулуи на каш я чи шева тандам я на каш та марас чи шева ран шид нэва чи та чи я нон кама танза йедебе ми тамад чи ина чунамд тарэ суни намзам диги ан даван мимба ран дин нам дин дэ туура мато диги ни дава маритас ни чуже шенко гортэ гоа яма чунамд тарэ суни намат гаран だれとまらしんにげれおてだれとまらしんにげばてちゅなんでだわかぐまれこてじまたうちなんでれおていんじおぺてなしんじげらしめまのげばさがらんぎにゃんしゃってでやたんじゅでこんぞなわなとておらたらむにくとんざんえにけんなそうちゃてじげたちゅんばれあさでえにじまたぶせなちゅなんですみざわないなわなしんじ어디든지샤투지 응글레스 이제도 좀 더 좀 더 레스 나한테 내리지 나비 딱다 대면이시 자 그때 어떤 거 밑에 맞다 하셨나 춘남이 다른 순위에서 개점을 쉬우지래 춘남이 다른 순위에서 뒤치도 잘 내게 될 수 있게 디 루지 셴코 발을 틀고 다른 통보 이기래 다른 통보 이해가 다가란디 춘남이 다른 순위에 따르마 그니이냥도이었다나레스니나레통보니에바타가란포로나레스니나와티가르마오디신마나시도동신도나스다디오오타디넨가드레인드오타동신도풀로그나와나소지그만이시탄남데레스오디제도기마트나샤콘도카사기마도콘츠데레스아다테라흐터고이메타하슨찬노이바타베슬라헤세이고도도다타우촌다인기자다이스테마 아, 두 번째 허리과학 일 미팅 어떤 허슨 채널이 어떤 베스트 하겠으면 어떤 요구들 모두 아, 옛날에 어떤 없은 없은 뭐든 사람이 불스 제일 먼저 어떤 허리대 없은 도로 어떤 시원 어떤 가다 있는 허리대 없이 다치는 약간 도로 뒤를 어떤 어떤 사람이 불스가 덧쓴 말이다. 아, 두 번이 모두 어떤 불 저항 어떤 우체국 고국들 어떤 사람 아니나 이제 장도 쳤을 때, 자, 이게 어떤 무슨 환상한 어떤
эрүүл биш хүн болов түүнийг одоо сар байна гэж ингэж андуурч болох юм. Тэгвэл түүнээс бусад одоо хүмүүс оюун санаа нь бол одоо эрүүл сар бол ямар ч хүн түүнийг хараад бол сар биш ээ гэдгийг бол одоо мэдчихнэ. Тэгээд бол энэ одоо сар биш ээ гэж хэлж тэм бол маслах шаардлага байхгүй. Тэр хүн харангуудаа л энэ чинь сар биш. Сар биш, сарны төрс байна. Яг сар шиг харагдаж байгаа боловч энэ бол сар биш байна гэдгийг бол бүгдээрээ одоо мэдчихнэ. А тэрнтэй одоо ажилхан бид нар одоо эхлээд одоо бистрофигээ хаосч чанарыг одоо бистлгаар ингээд бүх юмс үзэгдэл бол хаосн чанартай юм байна гэхийг одоо бистлгаар доторхон бид одоо хаосн чанарыг одоо бистлж байгаа. Тэгвэл түүнээсээ одоо босоод эхлэхээ зэрэг бол одоо юмс үзэгдэл одоо ингээд элдв юмсын юмс үзэгдэл хаос эхлэх зэрэг энэ бүгд чинь сумаараа үнэхээр юм бүтэн хаосн чанартай боловч ингэж одоо үзэгдэж байгаа юм байна гэж ингэж хаосн чанартай гэдгийг гэдэг одоо тэр ойлголтоо алдахгүй мөртлөө юм ус үзэгдлүүд бол ингээд сайн муу элдв юм одоо явах суурах дээр мөртлөө элдв юм заа одоо ялчлан одоо үзэгдэж байгаа энэ хоёрын хооронд мага харьцуулахгүй одоо ингэж хандлахын одоо барь чадах ийм одоо мэдлэг бол одоо тэрнө тэр үед бол элдв юм одоо хаосн чанарыг ондоо гэж юу хэлсгэ. Тэгэхээр энийг бол усыг туссан сарны одоо төрсөн дээр бол сайн одоо жишээ жишээгийн одоо сайн болох хэрэгтэй. Зэтэр ингээд усан сарны дүрс тусч байхад тэрийг харангуудаа энэ бол сар биш ээ гэдгийг мэдж байдаг. Сар биш ээ гэдгийг мэдсэн төдийгөө тэр сарны дүрсийг бол ерөөсөө үүсэхгүй. Сарны дүрс нь бол яг одоо сар шиг харагдаж байгаа юм байна. Энэ бол цаана сар биш юм аа. Тэгэхээр сар биш гэдгийг мэдсэн төдийгөө сарны дүрсийг одоо үүсэхгүй. А сарны дүрсийг одоо харсан төдийгөө энэ чинь сар байна гэж одоо бас гэтрүүлэн одоо хэлэхгүй. Энэ одоо хоёр байдал бол яг одоо хамтран одоо ингэж гарч ирж байгаа. Гэхдээ зэрэг бол сар нь харагдаж байгаа мөртлөө сараар хаосорсон. Нэг гэсэн доо одоо үзэгдэж байгаа боловч хаосон. А сар огт тэр одоо хондоо усан дотор сар огт байхгүй хаосон мөртлөө тэндээ сарны үзэгдэл болсон. Тэгэхээр хаосон мөртлөө үзэгдэл байгаа. Үзэгдэл байгаа мөртлөө хаосон гэдэг. Тэр одоо энэ хоёрын одоо нэгтгэл бол яг энэ жишээнээр бол хамгийн тод тодорхой одоо гэж гарч ирж байгаа юм аа. Тэгэхээр усны туссан одоо сарны дүрс гэдэг энэ жишээ бол энэ илсбит хаосн чанарыг одоо ойлгох юм. Ойлгох бол их одоо чухал тийм одоо жишээ юм байна. Тэрнтэй адилхан бүх юм сүсэгдэл бол мөн чанараараа үнэхээр юм бүтэ бол хаосн мөртлөө бүгд элдв янзын байдлаар одоо үзэгдэж байдаг. Элдв янзын байдлаар үзэгдэж байгаа мөртлөө цаа тал нь үнэхээр юм бүтсэн хаосн чанартай юм байна гэдэг. Энийг л одоо ойлгох юм бол илт мэдлэг бол хаосн чанарыг ойлгох юм одоо жишээ.
Эвгүй зөрөө бивээр жанхаарын одоо тэр мэдлийг үлдсэн дэлхийг хүссэн та нар байж түүнсэн содж үлдээрэ гэсэн энэ тухай бол сая бид нар одоо бас нэлээд ярьсан. Чамур мчит, сундук чабе.
Тэгээд энэ одоо номыг бол мөн одоо тэр ханчин тагдаг жүрмэлж амс одоо ламын өөрийнх нь одоо тэр сон одоо сонссон тэмдэглэлийн дагуу тэр одоо хүний одоо сонссны дагуу мөн одоо гонгор дөрчитэмба гэдэг хүний одоо яг ингэтгсэн тэгээд далаа багшийн өөрийнх нь одоо амьдралын өрөө тэр одоо гормийн дагуу миний энэ одоо судар номын одоо гормийн ч гэсэн яг одоо цааш байгаа хүү бол бас сайн хэлэхгүй байна. Инээ я гачаа наар яваа чадаатик динаа яваа. За тэгэхдээ гормийн одоо яг зөвшөөрч болох боловч гарчхан тодорхой бүх номнууд нь бол энэ одоо ном дотор байна. Оо нэчлөө тэндээ витамины конги ани гикотэл шинжүүч чадаатик миний одоо номын нөхөр германаас хэсэг одоо энэ зүйл энэ дотор байгаа тэр тодруулах одоо зүйлүүд хэрэгтэй бол маш их одоо хичээл зүйл гаргаж ингэж одоо тодруулан бичиж хэлсэн байна. Тийм учраас энэ номыг одоо гол суурь одоо болгоод энэ одоо зүгөл одоо унших гэж байна. Ди асуувар сувэпэчэрэс. А энэ ном нь бол Монгол ном, Монгол одоо ном, Монгол барин одоо ном байна. Та тандаа кэнаа зур кашэйчин шүүг жүтам шарийгэс. Энэ бол одоо сая буюу одоо энэ одоо сонссон одоо тэмдэглэлийн үг таарсан байгаа. Магаар төдий нэмэг гавлия. Энэ чадан тоджав тийм тоджав шарий бэжэ жүтам шарий. Би тэр үед одоо дүн хүртэж байхдаа өөрөө одоо гормийн дагуу одоо бүх гашгүүдийн одоо ингэ тэмдэглэж авсан. Тэр одоо номоо бодоо таавар таарсан байгаа. Ане динема дуч ман дэйд кэран ду каржа тина тен ане тита тюн суна тела дита жау аас та намай готон гэд уншиж байх одоо дүн уншиж байх үед одоо яг наад одоо тэмдэглэл дээр ч одоо яг тэр ном одоо гарч ирж байвал тэрэн дээр нь ингээд одоо за энэ номыг одоо авлаа гэдэг тэмдэглэл яваад байгаа ой хатаг байна анер мун дүмрийда аа зүгээр мэд учраа китти цаашаа бүх күндүнэ я цагний их китти цаашаа бүх чигээс би одоо үний хоёр удаа давж ирсэн аа би томгош дүн гэж хараас энэ бол ихэд одоо ихээ давж байгаа юм одоо гарч ийм аа энэ жамаа гал гүлээш цаашаа нэ дар сууд нь бол мөн одоо үүдээр толгуурлан дахиж одоо дүнгийн одоо авсан нийт шидэтэ ди том шивэс а хоёр дахь удаагаа одоо зүүн амхтан болоод энэ ном дээр нийтка лэпэ ди кам шивэс а хоёр дахь удаагийнхаа үед бол энэ одоо номны дагуу авсан а оо кажаа на чэй дээр цэцэм шивсоос тат бэтэн ди нийтэс Hello.
Thank you.
Thank you.
Jesus.